Энэ цэцэг дараа бүгд Улаанбаатарын захирагч Сумын Авзар болон холбоог талбаных нь нийслэлийн хэмжээнд хийж хэрэгжүүлж байгаа зарим бүтээн байгуулалтын ажилтай танилцлаа. Хотын дараа нийслэлээс хийж хэрэгжүүлж байгаа бүтээн байгуулалтын ажилтай газар дээр нь ажиллаж ажлын явцдаа танилцж байна. Тодорхойлбол хотын дараа Олимпийн гүүрний явгууны гүүрэн гарц, Зайсангийн гүүрний өргөтгөл шинжилэлт, Наадамчтын автозамаас Инх тайвны өргөн чөлөө, Яармгийн замаас 1-р хороолын зам хүртэл шинээр тавих автозамын бүрдэл хэсгийн ажлын явцыг үзэж гүйцэтгэгч байгууллагуудын санал бодлыг сонссон байна. Гүүрэн байгууламж, замын өргөтгөл, хууль зүйн инженерчлэл, олон төвчний одоо хөтөлцтэй замын ажлууд бол Улаанбаатар хотод хийгдгөөсөөр харахгүй. Энийг хийх ёстой. Параллелийн зэрэгцүүлийг хийх ёстой. Тэдний нэг адилаар өнөөдөр хотод өнөөдөр Олимпийн гүүрний явган замын албан ёсоор бас нэг улсын комиссууд хүлээж авч байгаа. Анхудаа одоо Улаанбаатар хотод бол явган замын одоо гүүрэн гарцыг бас хийсэн олон улсын стандарт нийц. Дараагийн ажлуудын Зайсангийн гүүрийг одоо шинжлэх ажил байгаа. Зайсангийн гүүр бол 1967 онд ашиглалтанд орсон. За түүнээс хойш бол одоо Зайсангийн гүүртэй холбоотой томоохон одоо тийм шинжилгээ өөрчлөлтийг бол бас хийж рахаа амжаагүй үди үрсэн байгаа. За Зайсангийн гүүрийг одоо бид нар шинжилээд ороод ирэхлээр дөрвийг нэ болгоо ороод ирэхлээр уул зүрийн инженерчлэл асуудал зайлшгүй хийгд. Гэрлэн төхөн дээр бас дахиад зогсдог хугацаалдаг асуудал биш. Хоёр төвчний огтлцлын уул зүрийн инженерчлэл шинжилгээ асуудал бол давхар хийгдэн. Ерөөсө тэрнээс үүдэл цаашлаад одоо өргөдөх шинжилгээ сайжруулах ажил руугаа бол хотын бүтээн байгуулалтын ажил яана. За дараагийн нэг том бүтээн байгуулалтын ажил бол энэ Яармгийн төвжирэлтэй холбоотой асуудал. Энэ Яармгийн төвжирлийг одоо тавиур хөтлөхөөр бууруулах хамгийн гол учин зүйл бол энэ өнөөдрийн энд баригдаж байгаа Улаанбаатар хотын хамгийн урт гүрэн байгууламж болох 483 м. Энэ гүүр одоо жишээ нь ашиглалтанд ороод за яг Яармгийн замын төв зам дээр хоёр төвчний огтлцтойгоор урдуураа тойроод хурдны замтай нийлэх юм замын тараас явж байгаа. Энэ ажил бүтэн хэд дууцснараа ер нь бол 50 хүртэлхээр Яармгийн төвчрлийг бууруулах ийм одоо тооцоолыг үл яг мэрэгчлийн улсууд салбарын улсуудын тооцоолол мэрэгчлийн улсууд за хөндлөнгийн шинжээчлэр одоо энэ ажиллаж байгаа тендер сонгуулийн уралтанд ирсэн мотор сервис компаниуд руучгийн тооцоол төр давхар ажиллаж байгаа. Хотын дарга эдгээр ажлуудтай танилцж хамтын ажиллагааг аль аль талдаа харилцан уялдаа холбоод хийхийг үүрэг болголоо. Зарим томоохон бүтээн байгуулалтын ажил энэ ирчээрээ явах юм бол хугацаанд орох бүрэн боломжтой гэдгийг холбогд талбынхан ч мөн хэлж өгсөн юм а.